За, энэ ч одоо хэдэн цаг болж байна? Үүрийн ёо. 5 цаг 22. 4 цаг 45 5. 5 цаг бол. 5 юм. 5 цаг. 5:22 болж байна. За, бид бүгдээрээ явсаар л байна. Би ганцаардаад байна. Нар мандц ёо, өглөөний агаар бүр солиотой сайхан байна. Бид одоо хэл бүтэн замынхаа 3-ны 1-ийг туулаад байна. Тэгээ хэдүүлгийнх нь явж байгаа зам бол янз юм нөө тий. Шороон замаар шүү. Явж байгаа ч гэсэн ерөөсөө нөгөө тоос мос бужигнахгүй аймар гоё явж. Манай Мэндэ Бэлгээ хоёр унтахгүйгээр машин барьж явж байгаа болохоор бид ээлжилж унтаж сэрж ханиулж явж байгаа. Одоогийн байдлаар Номой бид хоёр жолооч нарыгаа сэргэн баясгаж цэнгэн өгч байна. Одоо ингээд нар мандаж байгаа. Надад болохоор ерөөсөө нар жаргаж байгаа юм шиг санагдав. Булган эгч жоохон унтаж байгаад босчлаа гэсэн. За, яг нааш харуулч та. Тэгээ яа нарч ярьчихсан. За. Сая зүгээр энэ Мэндийг чинь зөв сэргэг соргоогүй байхын тулд ёстой нэрээ. Аймшиг юм ярьлаа, зохиож ярьлаа, аймшиг түүх зохиож ярьлаа. Багын хөдөө явчихсан юм аач ярьлаа. Бага насны түүхээр аяллаа. Сүүлдээ тэгэл ярих юм олдохгүй болохоор сонгуул ярьлаа. За, бид хэд явсараа байгаад Булган дээр ирлээ. Нилээн адал явдалтай болсон. Тэгээд тэр адал явдлыг Бэлгээ 82-ын влогноос үзээ. JJ. Бид хэд юунд ирсэн байна? Булган аймагт ирсэн байна. Ингээд хүрээд ирсэн чинь бүгдээрээ бараг унтаад байгаа мó яад байгаа. Булганыхан орой босч шүү. Эрт босоорой. Ямар гоё юм бэ? За, 24 цаг машин барьсан угаас царай марай авах юм аашаа. Йоо. 24 цаг унтсан царай марай авах юм алга. Кен 24 цаг. Камер руу армаар байна уу? Би за зүгээр байгаа. Би одоо хэрвэл заргалдан наач. За. Би шунажингоо ерөөсөө унтаагүй. За, болооч. Ой, нээрээ ой. Хэрүүл заргалт нэг нь юу нэ? Атом гэрчлэн манай хэд гэрчлэх хэвээр. Бэлгээ гэрчлэн тийм үстэй. Тэр. Хэвээ унтаагүй гүрийгээл хөгжөөгөө л одоо. Жолооч яаж байгаа юм тэгвэл? Би сая угаасаа нөгөө хальт нойроо авъя гээд тэгээ заавал 30 минут чултгаа унтъя гэж. Би тэгээ уг нь ингээ хөгжье гэсэн. Хөгжье гэсэн байхгүй. Тэгсэн чинь байхгүй. Ундрал бид гоц гэсэн. Одоо засварын төв онгойтол нь хүлээн дээ тэгээд Ойрт. Доор банка гагнуулах шаардлагатай болсон. Банка тэгээд Булган гагнуулаад жоохон үзүүлээ. Тэгээд л дахиад шууд гараал көвсгөл көвсгөл. За, одоо энэ ч нэг юм чинь идэх үү яах вэ? Өдөл идчихээд л. Тэгэхээр цаашаа явна да. Булгаагийн гоё юм ярих уу тий. Булгаагийн гоё юм. Булгаа ингэж амар унтчих амар унтчихсан л ихэд бид жоохон дослох сэрэн зөө сэрснээ ингээд би унтсныг хараагүй гэж бодсон юм яа. Амар ерөөсөө унтаагүй шиг яриана. Тэр тэгсэн штэ нэрээ. Ээ, Булгаа юм байсан юм уу? Гэт бүр амар ерөөсөө унтаагүй шиг нэг мэдэгдэхгүй гэж яриана. Амар эрч хүчтэй орж ирэн байгаа тий. За, бид хэд машинаа ингээ янзлуулж байна. Бид шөнөжингөө явсараа бүр 2 цагийн нойртой. Манай хоёр жолооч унтаад төгссөн. Ядраа шөнөжингөө машин барьсан болохоор. Тэр оронд машинаа янзлуулаад. Чиний ялдан муруулыг baby ёо. Надад би. За, машинаа янзлуулаад дууссан. Мэндээ сэрлээ. Одоо жинхэнэ Хөвсгөл рүү хөдлөх байна. За, урд бэлгэх Мэндээ хоёр сая. Гайгүй 2 3 цагийн нойр байсан. Манай хааш явж байгаа лээ? Хөвсгөл хэрэлж. Йоо ёо. 기분 좋은 설레임 운동화 끈을 매고서 떠나는 내 뒷모습 초라해 보이지만 바람을 따라 내 맘도 따라 소나기가 내리네 나의 Би чинь одоо Хөвсгөлийн мөрөнгийн хүн байна даа. Газар нутаг дээр ирээд онгод ороод сайхан байна. 운동화 끈을 매고서 За, бид хэд нөгөө амралтын газараа ирлээ. Art 88. Art 88 гэх газар. Үнэхээр гоё газар байна. Тэнд Булгаас влог хийцэл явж байна. За, бид хэд урцанд орсон байгаа. Урцыг сонгоод. За, би ингээ өрөөгөө танилцлаа. Хувцас өрөө. Аа, энэ гэрэл. Тийшээ би өөр ийм том тэгээд амар сэлүүхэн. Тийм ээ. За энэ дотор юу юу байгаа вэ гэхээр бассейн байгаа за юу. Тэгээ гоё хоолны газартай. Тэгээд Кофе шоптай. А тийм кофе шоптай. Тэгээ ингээд ийм урцнууд гэр байгаа за юу. Тэгээ өөр бас нэг ийм байшингууд байна. Тэгээд Гэрнүүд байна. Гурван Монгол гэр байна. Ингээ ийм гурван Тийм бид хэд сонирхолтой гоё болохоор урцыг сонгоцсон. Ганц л дүрмтэй зүлгэн дээр ишгэж болохгүй. Тийм. Бусдаар бол Тийм. бүх юм free. Аа. За нөгөө хэд чинь Ундрал Булгаа хоёр Бэлгийн торт мортыг бэлдэх гээ явцлаа. Хэдүүлээ энэ чинь Бэлгийг саатуулах хэрэгтэй ш. Тийм за. Бэлгийг одоо тийм одоо торт ийшээ оруулчихсан за. Тэгэнгүүт хэдүүлээ Бэлгийг тэнцээ юм яриа сууж. Цаанаас аваад тэгээ бөөндөө ингэж гарч ирлээ фристайл. Аа тийм шин. Тийм уцт. Яг утаа мутааг ингээл slow motion аваал те. Гайгүй уцтай. Лоо гээл. Бэлгийг саатуулах ажилтай байна. Тэрийг хийцэн тэнд юм чинь. Аа? Харин тийм бэлээ. Яг үндэ юу? Чи манайх биш юм те. Камера. Камера хайгаал яв. Тийм Бэлгээ гэхдээ үнэхээр өөрийнхөө төрсөн өдрийг мартсан байх уу хөөх. Юу ч нөгөө хоёр мэн амжуулчлаа. Хэвээр хийгэнэ. Гэтэ Бэлгээ гадралцсан л юм шиг байна л та. Гадарлаа нөгөө. Тэгээ манай хэдийн төрсөн өдрийн surprise жил ирэх тусам level агч байгаа. Битгий санаа зовоорой. Бэлгийн төрсөн өдрийн surprise-ыг хаа байсан бүр Хөвсгөл нуур дээр ирж байгаа. Тийм Бэлгээ зориулж. Вау. Идцгээе. Let's eat. Маргааш бол бид нарт хийх их ажил байгаа тийм ээ. Бүгд гараал ум умгүй зураг дараал бичлэг хийгээл. Ум умгүй бассейн ороо. Тийм ум умгүй бассейн ороод сэлээл зүгээр. 5 хоног тэгэж өнгөрөх байгаа. За бид хэд дундаа асуулт хариултын тэмцээн зохиогоод нэг нь асуулт асуугаад хэн нэг нь хариулж чадах юм бол тэр хүнд нь асуулт асуусан хүн шагнал өгнө. За тэгээд хамгийн эхний асуулт асуух хүн Боги. За анхаараарай анхаараарай анхаараарай. Гэтэ минийх ерөнхийдөө бол амархан асуулт за юу. За. За би 116 за юу. За. Би 116-ад анх орохдоо Хэдэн настай байсан? Биш биш. Яг хэдэн төлбөр өгчсөн бэ? Би тэгээ тэр төлбөрийг өгөөл тэгээд 116 цаашдаа төлбөр өгсөн. 60 мянга. Үгүй үгүй үгүй. Ой би 75. 40 мянга. 100 мянга. 80 мянга. 80 152 ахгүй 150 50 байхгүй. 50 50 50 50. Би. Биш 30 кило бүр. Тэр үеийн багш чи Багш мэддэг штэ би өөр ее гэж бодсон нь. 150. Багш нь хэлсэн гинэ. Тийм 150-ын тал гэж би Чи худлаа. Чи яада? Ой хэдийн. 75. Би сая 70 гэдэг үг хэллээ шүү. Би бас Би 80 шүү дээ. Тэнд чи 75 шүү хэлж байгаа. Чи хамгийн анх ээжээрээ төлбөр төлөөл яваас. Тэр чи хамгийн анх 116 тавьсан байхгүй. Тэгээ хамгийн анх байсан та. Хамгийн анх чи өөрөө фейлдсэн шүү дээ. Үгүй би 116-ад хамгийн анх төлбөр өгч тэрнээс хойш төлбөр өгч яваагүй гэж хэлсэн шүү дээ. За энэ яахав. Тэгээ чи хамгийн анх төлбөр өгсөн бол дараа нь дахиад яаж 60 72 вэ? Йоо. Би ихтэй 116 Чи яг. За чи болоо чи өөрөө факт юм дахиад асуу. Чи ээж чи хэдий өгсөн бэ чи? Ээж чамд хэдий өгсөн. Шууд 100. Чи яхаараа сургалтын төлбөр 75 өгөх тийм үү? 75-ыг яасан чи юу? За за ануу асууя гэж байна. За. За чш, ануу. Богийнх ах шиг богийнхаас а ядарга. За миний нөгөө нэг анх хийж байгаа ямар нэр өгөх гэжсэн юм бэ? 04. Аа ямар ямар балдан Саран гарав. 04. Балдан гарав. 0418. Та бид Балжан гарав. Би бас сонсч байсан юм аа инглээ. За би юу намайг анх хэн гэдэг нэр өгөх гэж байсан. Батмөнх. Үгүй ээ. Мөнхөө. Үгүй тийм Саран маралтай тий. Үгүй аймар эрэгтэйлэг нэр байсан биз дээ. Чи зүгээр эхний үсгэнд төхөл. Юу лээ? Жамбал дорж. Бадам Жамбал дорж. Бадам Бадам гэрэл. Тавг жамц. Бадам Лянхаа. Бата. Бямсэр. Бямсэр. Хувь цэцэг. Буян бай. Жамбал дорж. Барьтай тий. Булган туяа, Булган туяа. Би хэдэн өдөр төрлөө. Оо баасан юм. Аа тийм. Баасан пүрв. Баасан баасан. Баасан сүрөө. Баасан сүрөө. Баасан юм. Баасан жав. Баасан тава. Баасан жав. Аа. Баасан жав. За бэлгээ бэлгээ. За юу ч бид хэдий хоол ирсэн. Манай хэв хэвээс асуулт. Йоо үнэний өмнө нэг шүл өгсөн. Тэгээд тэр нь бас бүр Йоо. Happy birthday to you. Happy birthday to you. Да ра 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 ра. Happy birthday to me. Да ра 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 ра. Happy birthday to you. Да ра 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 ра. Дагаа үлээ. Бид нар чи бараг хамтлаг болчихсон юм шүү. Угаасаа хамтлаг дуулж гинэ. За хоёр дахь лааных уу? Үгүй хоёр дахь тортных уу? За ингээ Артна энэ амийнхнаас бас нэр тэгээд нэг хүслийн шиг бараг гэж байна. За бодож харна happy birthday to you tararara. Happy birthday to you tararara. Happy birthday to Jason tararara. Happy birthday to you tararara. За баяр хүргэе. Наа чи ямар хүн нэртэй торт юм? Чи дутчлаа. Яг жоохон сэтгэлтэй. Газ тэр 0 ороод нүүр амаа угаагаач тийм. Хороолж байгаад нэг угаалгачихгүй. Чи тэр угааж магаачихгүй. Яах вэ? Мянган километрийн тоос авчирсан энэ чинь наах. За баярлалаа. Зүгээр зүгээр аа. За энэ Энэ одоо бэлгээ шарлахсан энэ араа. Үнэндээ доо Харагдаж байна уу? Мэндэ аймар ойрхон байлаа л даа сая. Би гарт нь аймар ойрхон өртөө Боги аймар азтай байна. Нүүрэн дээрээ л авч. Яг таны өмнөх төрсөө тэр дээрээс та гурав битүү торт байсан ингээ. Өө тэгсэн юм биш нэ. Тийм Одоо ингээ дараагийн Дандаа наа чи бараг эхлүүлдэг. Энэ систем. Яг энэ эхлүүдэд ядаргаа. Би өөр хэдэн үнэ яриа. Дараа. Тэгэхээр амарлаа багастай. Бэлгээ эргэж хараад яг над руу нялх гал тэр чинь би доош суусч бэлгээ шууд араас доош. Юм гэнэ. Тэгэл дон Дайдаарч одоо говсон битүү торт. Төрсөн өдөр да. Вау. Ямар гоё юм бэ. За өнөөдрийн влогны бичлэг ерөнхийдөө ингээд дууслаа. За бид хэд одоо очоод нүүр гараа угаагаад би чадвал толгоон дээрх тортоо угаах нь. Тэгэл юудсан унтъя тэгэхгүй бол тэгэхээр аймар. Тэгэхээр юудсан маргааш өглөө уулзацгаая. За өглөөний мэнд. За өглөөний мэнд. Ээч..